Бүтэн piece маань таалагдсан гэж найдъя. Тэгээ бүтэн piece ийн дараагаар орж байгаа. Тэгээ яг тэр өдрөө бичиж байгаа бичлэг шүү. За, тэгэхээр юу юм бэ гэхээр би та нарт одоо OP manga буюу одоо өөрийнхөө манганы сайтыг энэхүү танилцуулсан нэг юм жижигхэн хэмжээний бичлэг хийе гэж бодлоо. Ингээд энэ жижигхэн бичлэгтээ тавтай морил. За, бүгдэнд нь шинэ жилийн мэнд хүргэе. За, удахгүй болох гэж байгаа шинэ жилээ гоё өнгөрүүлээрэй гэж хүсье. Гээд вебсайтныхаа хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа Одон тунгалаг, Дорж, Энэрэл, Чин зориг. Үнэхээр их баярлалаа. За, манай сайт маань бол ерөнхий ингэж харагдаж байгаа. За, тэгээд товчхоороо танилцуулбал та нар одоо энэ дээр нь login button байгаа байхгүй. Ингээ ороод аккаунтаараа Google-ээр мэдээж нэвтрээд орох юм бол одоо энэ дээр лайк дараад эсвэл коммент бичиж болно гэсэн үг шүү. За, оронгуут шууд all post гээд одоо манганууд маань ингэж орно гэсэн үг. За, ороод дарлаа гэхэд за эхний ээлжинд нэг жоохон уншиж магадгүй шүү. Одоо манай интернет нэлээд хурдан болохоор ингээд хурдан уншиж байгаа. Монголын интернетийг яахыг мэдэхгүй байна. За, ингээ орлоо. Би хэдэн өдрийн өмнө постлсон. Одоо энэ одоо би зөндөө удаа зассан болохоор ингэж байгаа. Уул нь яг үнэндээ 10 хоногийн өмнө постлсон байгаа. За, тэгээ One Piece-ийн манга маань ингэж орж ирж байна. За, тэгээд би айгуу амархан аргаар орчуулсан. Тэгэхээр ингээ жоохон алдаа малдаа байвал хэлээрээ. Болж өгвөл энэ постныхын доор биччихвэл их зүгээр гэж бодож байна. За, тэгээд та нартаа ер нь манга яаж унших вэ гэдэг талаар анхан шатны мэдлэгийг өгье гэж хүслээ. За, мэдээж манга маань үргэлжилсэн ийм нэг хуудас байгаа. За, би энэ дээр нэг жоохон алдаа гарсан байна. Одоо бичлэгийнхээ дараа янзалж болохоор та нарт тэгж харагдахгүй байхаа гэж найдъя. За, мангаг яаж унших юм бэ гэхээр ерөнхий энэ харагдаж байгаа хуудсыг баруун дээд булангаас нь эхлээд зүүн рүү нь уншдаг шүү. За, агуу энэ бол агуу Эрик одоо хөлгийг хэлж байна, тийм ээ. Аварга далайн дээрэмчид эргэн ирлээ. Ашгүйдээ тэд их удлаа шүү. Хөөе, ахмадуудаа. Хөөх, та нар мухлан руу ирж амны цангаагаа тайлах гэж байгаа мó? Элбафийн одоо нэг бяцхан хүүхэд колон гэж байна. За, энэ дээр колон бол цааш цаашдаа нэлээн үүрэг гүйцэтгэж магадгүй туслах дүр ээ гэж үзээд байгаа. За, үгүй ээ, яалаа гэж. Аа, тэд шууд ирж байна. Тийм үү? За, зочдтой байгаа бол тэдэнд л дээр үсттэй. Нэг ууж эхэлбэл 3 өдөр дараалан энд байж мэднэ шүү. За, хэрэв чи нарны орон руу явж байгаа бол одоо энэ сагсыг аваад яваа. Риплигийн дуртай зүйлс байгаа. Би бас аавд чинь хэдийн бэлдсэн. Хөөх, баярлалаа. Тэгэхээр та Дори Броги хоёрын авчрахаар явсан далайн дээрэмчинг мэдэх үү? Тэр дөнгөж дөрвөн эзэн хааны нэг болсон гэсэн. Дарга надад түүний талаар зөндөө ярьсан. Одоо ингээд шал өөр нэг scene орж чинь те. Тэрсэн болгоод Люфи чи тэр нэрийг санаж байна уу гэдэг ч юм уу. За, би явлаа. За, энэ байдлаараа ингээд дээрээс нь баруун булангаас зүүн рүү уншдаг шүү. За, мэдэхгүй хүмүүсээ тэр хүмүүстээ л зориулаад ингээд жижигхэн tutorial бичлэг ингээд та нарт хүргэлээ. За, ингээд та нарын хүссэн хүлээсэн ингээд One Piece manga маань орчуулагдаж хүрэхээр бэлэн болсон байна. Зурагтай болгоод өгөөч, ингээд ингээд тэгээч өнгөтэй болгоод өгөөч гэвэл үгүй ээ, тийм ажил байхгүй. Тэр чинь одоо 6 сарын турш сайжруулж хийнэ гээд одоо Wit Animation Studio маань бэлтэж байгаа. Би та нарт яах юм бэ гэхээр зүгээр л англи хэлээс монгол хэл рүү гээд орчуулж хүргэнэ гэсэн үг шүү. За, энэ үрээд энэ удаагийн жижигхэн бичлэг маань ингээд дуусч байна. Цааш цаашдаа ингээд монголоор мангагаа уншмаар байвал мэдээж намайг сайн дэмжиж өгөөрэй залуусаа. Миний дансны дугаар хүртэл доор байгаа. Энэ дансны дугаар яах юм бэ гэхээр нуулгүй хэлэхэд бол MN гэдэг домен 167 мянган төгрөг гэдэг юм байна. За, үнэхээр би YouTube-ээс бага хэмжээний мөнгө авдаг. За, тэр мөнгө маань тэгэхдээ шууд орж ирдэггүй. Дараа сардаа хүлээгддэг мэтээр нэлээн хойшилдог болохоор за дараа сараас домен нэр бол орж ирэх байх мэдээж. Тэгсэн ч гэсэн та нараасаа бас багахан хэмжээний туслалцаа авах юм бол надад ч гэсэн бас хэрэгтэй юм болов уу гэж бодоод байгаамаа. За, баярлалаа. Энэ хүртэл үзсэн та нарт үнэхээр их баярлалаа. Ингээд enjoy One Piece manga..